За, жигмэзэд байв. Агуухай үүдэнд нэг метр орчим юм өрлөгтэй дөрвөлж. Энэ чинь хаалгатай. Ингээ нэг хаалга аятай бололтой. Сүүлд бас эмдэж хэмхэлсэн байх аа. Тэнд нэг агуу нэг нараачдаг. Дээшээ энд нэг хардаг юу байсан? Тэ нэг шат маягтай. Ингээд агуу ам нь бас өрлөг байсан байх даа. Сүүлд бас нураасан байх аа. За, ингээ агуу ам харагдаж байна. 2 орчим метр өндөр. Ийм агуу. Үүдэндээ ийм бас үүд хаалга хийж байсан гэмээр. За, ингээд хэдэн метр юм бэ? Зарааны ус. Орох уу? За, энэ нэг ингэж энэ хооронд хэдэн метр байгаа бол? Эндээс энэ хооронд бараг 10 биш үү? 10 метр. Дээр бас байгаа. Дээр бас байгаа. За, толгоогоо зөхөв. Ингээд ийм энд ингээ бас хүмүүс бас ухаад сэндийчээд байсан бол. Чинь дээр тал нь бол цаашаа явж өгөх юм шүү. Тэр энэ бараг 10 метр орчим ийм уур тийм өндөр багцаагаар метр 52-той ийм. Зарим одоо хамгийн бага хэсэг нь гэхэд нэг тийм байна. 80 сая юм уу. Тэгээ энд ирээд ингээд тулаад ийшээ ахиж тавцан гар. А чи тийшээ гарч байгаа. Тэр бүр цаашаа явж өгөх юм. Явна. Тэр цаашаа хоёр. Зараа байгаа. Энд ингээ өөр өрлөг өөрсөн байсан байх шүү дээ. За, намайг татаарай. За, ингэж гарч ирээд.